Эрх мэдлэгчтэй бид оргилсаг мэдээллийн хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүлж байна. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний газрын дарга Буян Бадрагтай студид ярих гэж байна. За өнөөдөр цаг зав гаргаж манай студид ирсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр манай улсад бүгд найрамд солонгос улсын ерөнхий сайд, манай улсын ерөнхий сайдын урилгаар бас албан ёсны айлчлалтаа эхлүүлж байна. Тэгэхээр мэдээч хэрэг монголчууд бидний хувьд бол бүгд найрамд солонгос улс гэхээр хамгийн түрүүнд л одоо солонгос улсад очиж ажиллаж хөдөлмөрлөж сурч байгаа одоо залуучуудын тэр дундаа одоо ажлын тийм ээ хөдөлмөрийн хүчний асуудал бас хамгийн түрүүнд орж ирдэг шүү дээ толгойд. Тийм ч учраас бид бас энэ асуудлыг өнөөдөр хөндөж тантай ярилцъя гэж зарим нэг тодруулга мэдээлэл авъя гэж бодсон юм аа. Тэгэхээр одоо бид чинь бүгд нарын тус солонгос улс руу хоёр улсын засгийн газар хоорондын гэрээгээр бас хөдөлмөр одоо тэнд ажил хийх залуучуудыг гаргаад баггүй хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд ер нь нийтдээ хичнээн залуус тийшээ очиж ажлын байртай болов, ажил хөдөлмөртэй болж ар гэрээ авч явж байна. Монгол улс бол 2004 оноос эхэлсэн. Нийтдээ бол одоо энэ 2019 онд одоо 15 дахь удаагийн одоо 15 дахь удаагийнх энэ солонгост хөдөлмөр зуучлах юм уучлалгаа явуулж байна. А солонгос улс бол 16 орноос авдаг байгаа ажил хүчийг. Түүний нэг нь бол Монгол орн. А бид бол 18-аас 39 насны нэг сарамбал залуучуудыг явуулж байгаа нь байна. Тэгтээ солонгосчуудын нөгөө аж үйлдвэрийн салбарт манай монголчууд ч ажилладаг баг. Жилдээ ер нь ойролцоогоор хичнээн залуучууд явж байна. 10 хүртэл бол нэг хэсэг бас их байсан. Одоо нэг статистик тооноос харахад нэлээ их хэвчээ. А бас 10 оноос 13 оны хугацаанд бас буур хандлагатай байсан. Нөгөө эрэлт маань ингээд буураад ирсэн. Яг солонгос тал бас сонгохомж багассан. А дээрээс нь бас нөгөө бүр түлээд явах гэж байгаа хүмүүсийн маань тоо бас багасхан хандлагатай. 14 оноос буцаад ирсэн. Яг нөгөө явахад сонирхол ихсэж гэлсэн. Аа тэгтээ солонгосчууд одоо юу гэдэг нь монголчуудыг авч ажиллуулах тоо ерөнхийдөө жил ирэхэд бууж байгаа. Өнгөрдөг 2018 он гэхэд бол нийтдээ 784 хүн л солонгост ажиллахаар очисон баг. Ер нь явж байгаа залуучуудын манд дийлэнх нь хүйсний хуваар аваад үзэх юм бол Хүйсний хуваар аваад үзэх юм бол өнгөрдөг жил ихэд 784 гэсэн тооны чинь 81 нь л эмэгтэй баг. Тэгээ хүнд үйлдвэрийн тэр нэг аж үйлдвэрийн салбарт ажилладаг учраас монголчууд эмэгтэй хүнийг одоо солонгосчууд сонгодог. Ирчүүд байдаг. 100 одоо 100% гэж тооцох юм бол 10% эмэгтэй, 90% нь эрэгтэй байна гэсэн үг. Аж үйлдвэрийн салбарт дийлэнх нь явдаг гэж яг наривчилж одоо ярих юм бол жоохон ямар үйл ажиллагаатай үйлдвэрүүд дээр очдог. Одоо тэгэл цонхны үйлдвэр жишээ нэ. Одоо тэгэл тухайн сонгож байгаа үйлдвэрээс шилтгаална. А зарим хүмүүс маань бол их тийм хөнгөө ажил дээр тарсан хүмүүс байна. Одоо нөгөө тоног төхөөрөмжтсөн солонгос орн чи өөр их хөгжилтэй орн. Тэгэхээр бол коноп дартчаал гарсан бүтээгдэхүүнээ нөгөө бараа бүтээгдэхүүнээ чанарыг шалгачаа зогсчихдаг ч юм байна. А гардаад хийдэг ч юм байна. Одоо жишээ нь ихтэй вакуум цонхны үйлдвэр дээр ажиллаа гэхэд ингээ гардаад хийж байгаа хүмүүс ч бас байна. Одоо за яг ингээд жил ирэх тутам Монголоос ажиллах хүч авах нь улам багасаад байна гэж юм л да. Энэ нь одоо жоохон аль талаас тавьж байгаа шаардлагынхаа дагуу ингэж багасаад байгаа юм бол. Мэдээж солонгосын тал гэж өөрөө хэлээд гэхдээ жоохон ямар шалтгаан байдаг юм бол? А бас 2019 онд бол одоо Монголын засгийн газраас хөдөлмөр нийгмийн амгалан яамнаас бас гадаад гаргаж байгаа ажиллах хүч юм боёо. Солонгост ажиллах хүч 20%-аар бууруулна гэсэн зорилт өгсөн байна. Хөдөлмөр нийгмийн амгалан яам энэ жил 40 мянган ажлын байр бий болгоно гэсэн зорилтын хүрээнд одоо ажлын нөгөө хөдөлмөрийн нэсний залуучуудаа гадаад гарах биш гадаадд гарах энэ ч нэ ажиллах сонирхолтой байгаа. Тийм үднэс өнгөрдөг жил ихэд бол сая биднес 19 оны 3 сарын 13 14 15-нд солонгос улсад ажиллахад нөгөө хүсэлт тавиад байгаа иргэдэг солонгос хэлний шалгаруулалтанд оруулахаар бүртгэсэн. А энэ бүртгэлээр бол нийтдээ 6784 бүртгэсэн. Яг өнөөдөр юм байтлаа. Тэгэхээр эднэрээс маань одоо хідэн явна гэсэн үг. А солонгос улс бол манайд одоо жил болгон код өгдөг байгаа. Энэ онд одоо 1900 хүнийг аваад өгсөн баг. Одоо тэн дээр 6000 хідэн зөө гэж байна. 6800 6784 хүн. Бараг 7000 орчим тий. Тэгэхээр 19 оноос өмнөх хүртэл бол онлайн бүртгэл байгаагүй гэж ойлгож болохоор байна тийм үү? А өнгөрдөг 19 оны бүртгэлийн онцлог бол нийслэлийн 9 дөрөвт бид нэс онлайнаар хийсэн. А онлайнаар хийхдээ бид нэс яг бүртгэлээ онлайнаар бас хийсэн юм шиг байна. Нэгдүгээрт нөгөө урд жилүүдэд одоо очрлол 3 4 хоног ч юм уу очроо авдаг, машиндаа очролдог ч юм уу. Тэгээ тэрийгэн дагаа зарим 1 2 3 дээр очрсон, очр дугаараа зардаг ч юм сөрөг үлцгдлээд байсан. А бид нэс энэ жил 11 12 өдөр буюу нэг жижигхэн програм зохиогоод тэрүүгээрээ
нийт зарласан. Тэн дээрээ бас нэгэнт одоо солонгос хэлний шалгалт авдаг байгаа. Солонгос хэлний шалгалтын дээр сая хоёлын ярьсан нөгөө 6700-ныс чинь 1900 2800 тэнцэхтэй байхгүй. Тэгэхээр солонгос хэлний шалгалтаа даахгүй мөртлөө манай монголчууд ч бас нэг азанд найдад бүртгүүлээд иддик. Тэгэхээр тэрийг биднес одоо сэргийлэхүүднээс онлайн бүртгэлтэй солонгос дөрвөн асуулт оруулсан байна. Тэр дөрвөн асуулт маань их ингээ хамгийн ингээ улаан өнгөн айлв ч гэдэг юм уу, зуугийн тоо айлв ч гэдэг юм уу. Тийм дөрвөн асуулт оруулаад тэрнийхээ нэгэн дээр нь алдчих юм бол гурав дээр нь тэнцэж байгаа юм бол нэгсэн доо 75%-аар тэнцэх юм бол бид нэс бүртгэх байдлаар хийсэн. Нийт одоо 6784 бүртгэгдсэн гэсэн. Түүнээс маань одоо дөрөвс өнөөдөр 25 маргааш 26-ны өдөр буюу маргааш биднес цахим дээр бүртгэлийн одоо тэр 6784 хүнийхээ бүртгэлийг одоо шалгалтах хуваарийн тавина. Хуваарийн тавихтаа зэрэг 4 сарын 4-ний өдрөөс хөдөлмөр халамж үйлчилгээний ерхий газар дээр хуваарийн дагуу шалгалт эхэлнэ. Солонгос хэлний төвшин тогтоох шалгалт. Солонгос хэлний төвшин тогтоох шалгалт маань нийт одоо 200 оноотой гэж үзэх юм бол түүний 47% гэж үзэх юм бол 47.5 200 оноо гэж үзэх юм бол 95 оноог нь авчих юм бол тэнцдэг байгаа. Биднес бол нөгөө шалгалтаа түр онлайнаар дөрвөн асуулттай авсан гэсэн. Тэнд бол 75-аар оноогоор тэнцүүлсэн. Дөрвөн асуултныхаа нэгийг нь алдах юм бол тэнцэж явах байдлаар, хоёрыг нь алдах юм бол 50% орчих юм бол тэнцэхгүй байдлаар. Тэгэхээр биднес энэ жил бол одоо өнгөрдөг жил 2018 онд харьцуулаад авах юм бол 9984-87 бүртгүүлсэн байсан. Түүнээс 1835 хүн л солонгос хэлний шалгалтанд тэнцсэн баг. Тэгэхээр энэ онд биднес бол одоо 6000 тэр 784 хүнээс маань 2800 хүртэл тэнцэх магадлал өндөртэй гэж. Яагаад тэнцэнэ гэж одоо итгээд байна уу гэвэл төвд маань нөгөө шалгалтаа солонгос хэлний анхан шатны шалгалтаа биднес дөрвөн асуултаараа авсан баг. Онлайн бүртгэлтээр. Тэгэхээр саяны өөрөө чи ярианд дундаас би бас нэг зүйл бодож байна л да. Энэ бүртгүүлж байгаа иргэд маань ихэвчлэн нийслэлээс вэ нөө? Хэрв одоо онлайн бүртгэл эхлээгүй байхад өнгөрсөн жил хүртэл өнөө жилийн энэ онлайн бүртгэлээс өмнөх хугацаанд одоо орон нутгийн залуучуудын хувьд бас их хэцүү хүндрэлтэй цаг үе байсан юм уу гэж бодогдохоор байна л да. Орон нутгаас ер нь хэрэг залуучууд бүртгэл. Орон нутгаас бол ер нь одоо урд жилүүдийг харахад бол ер нь 30% байдаг. Жийл бүртгүүлт. Өөрөөр хэлбэл тэдний хувьд бол маш боломж бага байна шүү дээ. Гэхдээ биднес одоо юу гэдэг ковот одоо нөгөө аймагуудад хуваарлаж байгаа шүү дээ. Хуваарлаа явуулахад ковотонтой хурж бүртгэдэг байгаа. Дархан, Эрдэнэт гэсэн арай төвлөрсөн Сэлэнг аймаг ч юм уу. Төвлөрсөн хотуудад маань энэ жил арай төрхөө бүртгүүлэх хүсэлт сонирхолтой байл. Тэрнээс одоо юу гэдэг Холын аймаг, Баян уулгийн Увс ч юм уу. Холын аймагуудад маань бол өгсөн ковотонтой са хүрхгүй баг бүртгэж ирдэг. Бас нэг тийм онцлог харагддаг. Төрөний хойлонгийн энэ одоо ойрын өдрүүдэд төр энэ өмнөх хэдэн өдрүүдэд энэ онлайн бүртгэл чинь явагдаад дууссан гэж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэг ийм юм бас ажиглагдаад эдийн солонгост одоо ажиллах хүчин гаргахад заавал нэг юм зуучлагчдын асуудал, тэгэл тэр дундуур нь одоо хуурам мэхлэлттэй заллингийн гимт хэрэгүүд мэрсэр яригддаг л да. Үүн дээр танай байгууллагаас бас ямар анхаарал хандуулж ажиллаж байгаа юм бэ? Манай байгууллагын хувьд бол одоо цагдаагийн байгууллагтай гэрээ хийж хамтран ажилладаг байгаа. Одоо юу гэдэг одоо сошиал ертөнцид одоо энэ сошиал орчинд ч юм уу солонгос хэлний шалгалтанд ч тэнцвэрж өгөнч гэдэг юм янз янз зар явдаг. Биднес энэ болгоныг шүүж аваад цагдаагийн байгууллагт ханддаг байгаа. Хоёрдугаар тэгвэл Монгол улсаас одоо солонгос улсад төлмөрийн гэрээгээр зуучлаж байгаа ганцхан байгуулга байгаа. Тэр нь бол хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газар зуучлаж байгаа. Тэгэхээр бусад байгууллагат юу гэдгийг одоо бусад хувь хүмүүст одоо хуурам эхлүүлэх вэ гэдэгтээ бас эргэдтэй одоо анхааруулах нь 3 жил хүртэл хугацаагаар бол одоо тэрнээс мэрсэр 3 сараар бол юу гэдгийг хотууд ч юм уу гэрээ байгуулсан юм байт юм байна лээ. Тэрнээс 3 жилийн хугацаагаар хөдөлмөрийн гэрээгээр явж байгаа нь бол хөдөлмөр халамж үйлчилгээний ерхий газар. Тэгээ энэ бол хоёр улсын хооронд байгуулсан гэрээ санамжчгийн хүрээнтэй гэж байгаа юм үйл ажиллагаа ба. Бас дээрэс нь нэмээд хэлэхэд одоо солонгос хэлний шалгалт 4 сарын 4-ний өдрөөс 6 сарын 6-ны өдрийн хооронд хийгдэнэ. Өдөрт нэг манай тэр тусгайлсан кабинетэд 180 хүн 3 удаагийн хэлжээр 45-45-аар 180 авна. Тэгэл бодоцоор 6 сарын 6 гэхэд солонгос хэлний шалгалт маань дуусдаг байгаа. Тэр шалгалтын дээр юу гэдгийг тэнцүүлж өгнө. Тийм байдлаар тэнцүүлж өгнө. Тэгж чадна гэсэн одоо тийм зар мар явал түүнд одоо манай иргэд итгэж болохгүй. Мөнгө төгрөгөө өгч болохгүй шүү. Тэнд одоо солонгосчууд өөрснөө шалгалтаа авдаг байгаа. Шалгалт нь бол одоо цахимаар
Солонгосоос урж ирээд шууд компьютер дээр чихв зүгэд 25-аас 50 нийтдээ 50 асуулттай 25 асуулт нь бичгээр 25 асуулт нь цаанаасаа Солонгос талаас нөгөө чихвчэнд нь яриа орж ирээд яриан дээр нь тест хэлбэрээр бүгэлдэг тийм асуулттай ингээд нийтдээ 50 асуулттай тийм шалгалт авдаг байгаа. За маш их баярлалаа. Виктори ярилцах цаг харамсалтай дууссан байна. Ямар ч хэсэн таны өгсөн мэдээлэл яг одоо цаг үеэ бас олсон юм болов уу гэж би найдаж байна. Таны мэдээлэл бас манай үзэгчид авч цаашаа бас хэрэгтэй хүмүүстэн дамжуулах баха гэж хэлсэн. За баярлалаа. За баярлалаа. Эрх мэдэгчдээ бид хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний газрын дарга Буян Бадрагтай студид ярилцлаа.